Сайн байцгаана. Намайг аюу шавхтай ирчим гэдэг. Тэгээ 1989 онд Хөрхангай аймгийн Хар хорин сумд төрсөн юм байна. Одоо энэ жил 36 настай. Улаанбаатар хотод бүрэн дүнд сургуулиуд үргээд одоо жихоо их сургууль, эдийн засаг бизнесийн сургуульд эдийн засагч мэргэжлэр төгссөн байна. Англи, орос хэлний зах зохтой юм нэг залуу байна. Нутагтаа буцаж ирж амьдрна гээд зориод 2017 онд ирсэн. Энэ хүү байгууллагатай буюу Орхны хөндийн улсын тусгай хамгаалтын захиргаанд 2024 оны 11 сараас хойш туслах байгууллагч ажиллаж байна. Тэгэхээр миний би үндэсний бахархал их хуралдаа 2025-д оролцсон. Гол зорилго маань байгаль хамгааллын салбарт отхон ажилтан болж орсны хувьар бас мөн одоо мэргэжлийн хувьд өөр салбар руу орж байгаа энэ хувьар сурч боловсрох, ур чадвартай байгаль хамгааллын чиглэлээр ур чадварыг олж авах, суралцах гэсэн үндсэн зорилготойгоор оролцож байгаа. Тэгэхээр хүн байгаль хоёр бол одоо салшгүй холбоотой байна. Хүний буруутай хүчин зүйлээс шалтгаалan байгаль маань доройтгон эргээд хүмүүсийн амьдрах орчинд маань сөрөөр нөлөөлдөг. Яг л нэг зоосны хоёр тал шиг тийм ээ. Тэгэхээр миний төсөөлөөр бол 2030 он манай байгууллага Орхны хөндийн хамгаалтын захиргаанд тэр хүн байгаль хоёрыг яг тэнцвэртэй орших тэр орчны нөхцөлийг бүгдийг нь бүрдүүлсэн тийм сайхан тусгай хамгаалтай газар болно гэдэгт итгэж байна.